За баярлалаа. Энэ 4-1 дээр хөрөнгийн үнэлгээ ихтэй зарчим дараах зарчим баримтлагыг хамгийн түрүү хараат ус байхыг хэлж байгаа. Энэ манад өнөөдөр бас тодорхой хэмжээгээр байж чадахгүй байгаа гэж бодож байгаа. Аливаа хэрэг гарахд бол ян зүрийн одоо шалтгаанаар үндэслэлээр оролцогч талууд өөрснийхөө хөрөнгийг эсвэл илүү эсвэл дутуу үнэлүүлэх юм гардаг. Томоохон дуулянтай хэрэгүүд дээр улс төрчид нөлөөлдөг. Ийм зүйлүүд бий. Хууль хяналтын байгууллага нөлөөлдөг. Хүснээр та үнэлгээ гаргаж явах гэж оролддог тухай хуулийн хэрэгүүд дээр бид нэр уншиж ирсэн, харж ирсэн, гомдлоо сонсч ирсэн. Тэгэхээр заавал одоо нэг л компаниар үнэлүүлж явах ийм зарчим энэ дээр байна уу? Эсвэл одоо маргаантай тохиолдолд 2, 3 хараат ус ийм компаниудаар юм хэлгэж явах болцоо энэ хуулийн дээр ч нэгдүгээр байна уу? 5-1-3 үзгээ заалт байна. Хууль тусгайлан заасан эрх үхэн эдгээдийн шийдвэр гэж. Энэ одоо жишээ нь хууль хяналтын байгууллагууд за энийг үнэлэх гээд хүсэл тавьдаг штэ. Эсвэл шүүхэд шийдвэр гаргадаг ч юм уу. Энийг хэлж байгаа юу? Энийг нэг тодруулж өгөөч. Эний чинь дагаад миний сая ахус асуусан нөгөө хөндлөнгөөс нь нөлөөлдөг. Сонирхогч талууд өөртөө ашигтай шийдвэр гаргах үднээс үнэлгээг янз бүрийн аргаар хийлгэх гэдэг ийм дарамт шахалтууд ирдэг, айлгадаг, ичээдэг юмнууд үрч байдаг тухай бид нар сонсоод л байдаг шүү дээ. Энэ бол тэгээд тэр сүүлд нь 14-р заалтуудтай бас холбоотой ийм зүйлүүд байгаа. За, 3-р нь сая тэмүүлэн гишүүний ирсэн та би бас оролцсон юм хэлэх гэдэг. Яг гэвэл энэ эдийн засаг хөгжих хэрэгээр, улс орны хөгжих хэрэгээр гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэнэ. Монголчууд гадаадад хөрөнгөтэй болно. Хөрөнгө оруулалт хийнэ. Чадвал чадхын төлөө явах хэрэгтэй. Бид нэр тэгжээ дэлхийтэй хамт амьдар. Тэгээ энэ тохиолдолд жишээ нь ийм улс орон дамжсан хэрэгүүд дээр зөвхөн ямаг их болдох шүнд 1 минут цугэ. Энэ тохиолдолд одоо зөвхөн Монголын нэг компаниар ингээд явуулаад байх уу? Үнэлгээг нь хэлгээд байх уу? Эсвэл одоо тал талын ашиг сонирхлыг оролцсон гадаад дотоодын компаниуд хамтраад хийх юм боломжийг бий болгосон заалтууд энэ дотор байна уу? Яг үнийг хэлэхэд өнөөдөр бидний зах зээлийн нийгэмд 20-30 жил явж байгаа ч гэсэн нарийн ширийн юмнуудыг мэдхгүй, дутуу, туршлахгүй юм зөндөө байгаа шүү дээ. Тэгэл зөвхөн өөрийнхөө өнцгөөс харддаг, зөвхөн одоо хуучин уламжлалт аргаар юм тодорхойлохдаг. Гэтэл шал ондоо юмнууд зөндөө нэмэгдчихлээ шүү дээ. Хамгийн наазах нь одоо энэ тэр B2C хөрөнгийн үнэлгээний асуудал тэр гэдэг бол манай тэр үндсэндээ байхгүй шахгүй зүйл. Тэгээ энэ шин зүйлүүдийг тусах тал дээр ямар шин залтууд орсон юм бэ? Энэ 3 төрлийн асуултанд хариулж өгөөч. 87-р микрофон дээр ажиллаж хэрэглээ. Так, шинэ асуултанд хариулъя. 4-1 заасан хараат бус байдал гэдэг бол маш чухал зүйл байгаа. Тэнтэй санал нэгэлж нийлж байна. За, хуулийн энэ хараат бус байдлыг 14-р зүйлд нь илүү тодорхойлох оролцсон байгаа. Ямар тохиолдолд хараат бус байдлыг алдагдсан, хангагдсан гэж үзэх юм бэ гэдгээр илүү тодорхойлох байдлаар үнэлгээчний хариуцлагыг нэмэгдүүлэх одоо чиглэлсэн заалтуудыг тусгасан төсөл тусгасан байгаа. Нэг компаниар үнэлүүлэх үү гэсэн. Тэгэхээр хэдэн ч компаниар үнэлүүлж болно. Үйлчлүүлэгч өөрөө хүсэх юм бол гэсэн. Энэ дээр бол нарийн зааж өгсөн хязгаар бол байхгүй байгаа. За, 5-1-3 дээр тухайн ерөнхий шийдвэрээр гэдгийг бол хэрвээ шаардлагатай гэж үзвэл одоо 5-1-ийн заалт маань бол олон нийтийн арга сонирхлыг хүндсэн тохиолдолд хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг хүндсэн тохиолдолд тэр хөрөнгийн эзний иргэний эрх ашиг хөндөгдсөн тохиолдолд эрх үхий байгууллага одоо шаардлагатай гэж үзэх юм бол хараат ус үнэлгээчнэр үнэлүүлэх асуудлууд хөндөгдөж ярьж байгаа гэж бид нар бол ойлгож байгаа. За, гадаад хөрөнгө нэмэгдэж байгаа, гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэж байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ хуулийн бас нэг концепц нь бол Монголын үндэсний үнэлгээчдийг төрөлжүүлж хөгжүүлэх, чадваржуулах, олон улсад нийцсэн үнэлгээний одоо гаргадаг, олон улсад хүлээн зөвшөөрөгддөг ийм байдал руу оруулах бас зарчмыг агуулсан байгаа. Энэ чиглэлийн энэ тохиолдолд бол үнэлгээчдийн Монгол хүний хийсэн үнэлгээний Монголын хөрөнгө одоо эрхээ хамгаалагдах энэ нөхцөлийг л чадвартай мэрэгжлийн оролцогчд байж гээж мэрэгжлийн байгууллага үнэлгээчд байж гээж энийг бас эрх нь хангах юм аа, Монголынхоо хөрөнгийг хамгаалах юм аа гэж тусгасан байгаа. За, одоо оюун чимэг гүшүү асуулт.